Одоо бид нар хичээл хийж байна. Hi guys. Чад юу чам? Би одоо харилцааны ур чадварынхаа хүүхдүүдээс авах нэг тестнийхээ. Би бүтээр энерги унд авснаар юм. Бид ингэ багаараа явах хэрэгтэй байхгүй юу? Презентаци хийхсэн тий. Одоо зөв биний хийж байгаа штеп. Хийж дуусан гутай та хэдис нэг нүдийг чанилж яних авч үзье за. Аа тэгээд ингээд ямар байна ингээ амархон нэг би асуу. Манай багийн юу сэтгэ хөдлөлт зэрүүл юм тахгүй. Тэгээд энэгээр тест тавна гэдэс. Тэ? Yes. Манай он тест хийж байгаа. Би сая юм бичээд дуусгацсан. Дээд бүгдэр хоцорч тийм зав юм нар. Чи хоцорсон мэт үү? Би бол хоцроогүй. Би түгжирсэн. Би алхсан. Би бараг 9 км алхсан. Бүргэ хоцорсон гэж бодож байгаа зүгхгүй. Би ингээд 8:30 мууч гэсэрсэн. Үгүй заа оцорч та одоо өнгөрсөн гэсэн чинь. Юу эднэр бүр өөрсдөө амар уцраад. Гэтэ явах тээ. Тэ одоо бичээд санаа. Би нөө үүтэй. Миний дарс өгөрсөн бодод. Оо. Тэгш. За ийм юм байна. Амьдтэй нэг юм шиг хэвчээд шаарсан. Зүгээр ихний хэрэг. Усан дээр нь бол яг зоосны. Сэнгэмнахаа юу вэ? Өнөөдрийн бичлэг юу явах вэ гэхээр ингээд та тамруу гэж сонсчихсон уу? Нэг юм жимсийг ингээд гоё цаахан ингээд гоё ингээд иддэг та. Нэг юм их үзэл нэг хартаа та. Яг энийг би бүр амар идмэрээс авахгүй юу гэж чаад та зөте хийж үзтiin билүү гэж шийдээд одоо хийх чинь цаа ингээд YouTube TikTok хайсан ч хүмүүс амар хитээдээ тэрийг идмэр санагдаад бүгдээр бүнт хийж үзье. Тэгээд ASMR тав сонсгоё за. Зөндөө олон хүмүүс намайг ASMR хийгсэн болохоор тан өрөө ASMR бас хийцгээе. Тэгвэл таид лайка, сабскрайб та дараад бэлдээрэй. Тэгээд одоо доош хавчаад тан өрөө хийж цэцгээе. Ингээд яг ингээд өөрийгөө бичих нэг маялаад тахгүй гэдэг. За одоо хийцгээе бүгдээрээ. За энийг хийхин тул зөө. Би сая дэлгүүр гараад ус уузм авсан байгаа. Тэгээ бисаа гүзэлцгээс ч гүзэлцгээ олдохгүй сохгүй тэгээд ийм. Тэнгүү те. Ой green grapes. Мандарин зөө. Тэгээ бас бананы. Банан бас ий гэж одоо. Тэгээ маршмеллоу. Сүлд маршмеллоу. Яа юм л үзвэш. Зэний хийх нь бол хамгийн эхлээд ийм цавн дотроо юу ахсан юм бэл. Энд чинь бас хийхэд аюу хэцүү юм бэлээ. Цагаан өнгийн сахарыг 2 ай гэсэн зөө. 2 аяг сахарын ч юм уу тэгээд цаад 1 аяг ус. Тэгээд нэг юм л хараа ерөөсөө утахгүй гэсэн. Утахгүйгээ зөв шүү тэгээл баг галт буслах. За энийг хийж явах хэвээр бүгдээ газ газ хийх хэвээр энэ ус узм маршмеллоо гэдэг бүгдийг ийм цахан зоож өгнө. Үзүүртэй тийм модор зоё гэж бодож байсан. Тэр яхан болцсон байсан. Тэг болохоор одоо зүгээр цохоор цосхой. Булгамч цогор. Стан. Нэг бэлэн боллоо. За, эхний жимс бэлэн боллоо. Тэгэхээр тухайн гоо шахаа. Дараа чих нь болохоро. Мандарин. Бигэнд бодж үзсэн чинь мандарин шатлсан авах хэрэгтэйсэн шүү. За, болчихлоо. Ингээл хийч. A time for banan. Бананыг би яг яаж хийх вэ? За бис яа юу юм бэ? 2 оранж, 2 чинилэн ус уузм. Тэгээ 2 ногоо ус уузм. Тэгээ 1 банан. Тэгснэ. 2 маршмеллоу. Эдгээр бүгдийг тан өөр болгоцгоо.
Kuret bir hindi cüzdü. Oyun hatağında bir şey. Нахад одоо сая л дуслаа. Одоо 12 цаг өнгөрч байна. Тэг би сая хийж дуслаа. Яр та. Тан өрөөс. За би энийг хиндэв нэг филдэ тахиж би хийсэн хгүй юу? За хамгийн эхлээд за хамгийн хөөрхөн царайтай бас нэхлээ. Энэ л блуберри. Блуберри хийсэн мага. Нэг хийж үзье. Энэ сара 10-аас 1 8-тай 10-аас 9-тэй гоёмт уусан жимсэн нүрийн гоёмт цар та. Гоёмт цар дараа нь энэ дэр бүр хамгийн их сайт таах байхгүй юу? Энэ бүр аим хөрхөн царайтай. Энэ грейпс нэг үүд. Нэг үүд. Энэ тэр оранж. Оранж нэг гоё биш. Нэг үүд. Тэгэж бол өнөөдрийн бичлэгээрээ бүгдрээ тан өрөө хийж үзлээ. Гэхдээ надад бол яг хэцүү санагдлаа. Амархан гэдэг нь жам хэцүү санагдлаа. Тэд нэлээд амар бялуурчлаа. Тэгэж бол дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай байна.